За эвлийн уралд хүрэлцэн ирсэн эрхэм сэтгүүлч зурглаач та бүхний энэ өдрийн амрыг гэрийа. Өнөөдөр эвлийн уралдаар цаг үеийн асуудалтай хэд хэдэн зүйлийг албаны их сурвалжаас мэдээлөхөөр та бүхнийг хүрсэн юм аа. За нэгдүгээр нь 2019 оны 10 дугаар сарын 16-ны өдрийн 18 цагийн үед цагдаагийн албагч олон нийтийн газар бий засчсан бичлэг олон нийтийн сүлжээнд тавигдсан. За уг мэдээлэл тавигдсан дарууд цагдаагийн ерөнхий газрын аюулгүй байдлын хэлтсээс шалгаж тогтоосон. За энэ бол шалгалтын ажиллагаа явуулах цагдаагийн ахлагч Сүхбаатар ажлын бус цагаар сутуурлагын зүйл хэрэгэлсэн үедээ хаан уулын нутаг дэвсгэрт олон нийтийн газар бий засч цагдаагийн албаагчийн ёс зүйн дүрэн болон Монгол улсын зөрчлийн тухай хуулийг зөрчсөн, цагдаагийн албаагчийн нэр хүндэд хашилсан ийм үйлдэл гарсанд бол харамсаж байна. Албаагчийн гаргасан энэ ёс зүйн үйлдэлд албан ёсоор иргэдээсээ уучлалт хүсэж байна. За уг асуудалд албаны шалгалт явуулж албаагчийг алнаас дутагдлаар халж байгаа. Мөн Монгол улсын зөрчлийн тухай хуулийг зөрчсөн олон нийтийн газар бизнес асуудал дээр нь зөрчлийн тухай хуулиар торгуулийн арга хэмжээг авч байгаа. Цагдаагийн төв байгууллагаас энэ албаагчийн сахилгах ёс зүйг дэвшүүлэх чиглэлээр зөв хөвшил аяныг зохион байгуулан явуулж байгаа. Цагдаагийн төв байгууллагаас албаагчийн энэ мэт цагдаагийн албаагчийн ёс зүйн хэмжээ Монгол улсын хууль тогтоомжийг зөрчсөн ийм дахин ийм үйлдэл гаргуулахгүй байх юм төлөө ажиллах болно. Тэгээ мөн одоо бас энэ хууль зөрчсөн үйлдэл, энэ ёс зүйн үйлдлийн талаар цагдаагийн байгууллагт мэдээлэл ирүүлсэн нэгэнд талархал төвшүүлье. Бид цагдаагийн байгууллагаас энэ алба агчийн сахилгын ёс зүйг дэвшүүлэх олон талт арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Та бүхэн мэднэ, гэмтрэхтэй тэмцэх, нийтийн үйлчлэн хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах энэ үндсэн үүргээ хэрэгжүүлэхээр мянган мянган цагдаагийн алба агч шүдэр шунгуу үүргээ нэр төртөө биелүүлж байгаа. Гэвч харамсалтай нь энэ мэт ёс зүйн хэмжээ ностоо зөрсөн алба агчдын энэ мэт үйлдэл дахин давтан гаргуулахгүй байхын төлөө цагдаагийн байгууллага ажиллах болно. Энэ зөв хөвшил арга хэмжээ аян маань ч гэсэн үнтэй холбоотой. Иргэд ч гэсэн бууруулнууд хурц байж цагдаагийн албаагчийн энэ зүг манай сэтгүүлчнэр ч гэсэн үйлдэл хэрэг гаргах юм бол цагдаагийн байгууллагт нэн даруй мидэгдэж хамтран ажиллах хүсье. Энэ бол манай мянган мянган үүргээ нэр төртөө биелүүлж байгаа цагдаагийн албаагчийн үйлдэлд харшилсан ийм одоо юм зөрчил гарсанд бол түүлээс харамсаж байна. За хоёрдугаар та бүхэнд бас хэд хэдэн цаг үетэй холбоотой мэдээлэл өгөө гэж хэлсэн. Энэ дээр бол эрүүгийн цагдаагийн албанаас зэвсэг 2100 арга хэмжээний үрэнд 16-ны өдөр буюу өчигдөр Баянзүрх дөрвийн нутаг дэвсгэрт хууль бусаар одоо галт зэвсэг сум худалдан борлуулдаг 28-аас 60 насны 3 иргэнийг энэ нисгэгч нарыг одоо байлдааны ангийн зориултаа нийт 9 төрлийн 6605 ширхэг галт зэвсгийн сумыг одоо худалдаагаар бэлтгэж тээвэрлэж авч явсныг илрүүлэн Монгол улсын эрүүгийн хуулийн 24-р зүйл заасан дагуу Баянзүрх дөрвт цагдаагийн газар дээр хэрэг бүртгэлтийн иргэнээгээд мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байна. За энэ та бүхэн хураагдсан зураг юм гарч байгаа. За дараагийн дугаарт нь та бүхэнд бас мэдээл бас өрөх одоо байна. Энэ бол Монголын үндэсний худалдаа авч үзүүлэх тахнаас цагдаагийн байгууллагат хүсэлт ирүүлсэн. Уг хүсэлт бол сүүлийн үед эх орон байгаль орчныг хамгаалах нэрийн дор төрийн бус байгууллага бүлэг холбоо иргэний зүгээс бизнесийн тодорхой салбарууд түүний дотор уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг гадаад дотоодын компаниудад дарын шахалт үзүүлж дайрч орох, айлган сүрдүүлэх, бий болон нэр хүндэд нь халдах үйлдэл удаа дараа гарч Монгол улсын хуулийг ностоо зөрчиж байна. Ийм мэт үйлдэлийг цаг алдалгүй шалгаж хуулийн дагуу одоо хариуц тоолж өгнө үс алан бичиг ирсэн. Цагдаагийн байгууллага энэ альва асуудал олон нийтийн сүлжээ болон иргэдийн мэдээлэл цагдаагийн байгууллагын өөрөөсөө авсан одоо шугамар мэдээлэл авгдсан дарууд нь цагдаагийн байгууллага холбогдох шалгалтын ажиллагаануудыг хийж явуулдаг. Цагдаагийн байгууллага дуугаа өнгөдөг маань өөрөөсөө юм хийхгүй байгаа гэсэн үг биш ээ. Бид нэр хийж байгаа үйл явдал бүрээ олон нийтэд мэдээлэх боломжгүй. Энэ нь ч хуулиар хориотой. Бид нэр тодорхой хэмжээнд прокурорын зөвшөөрсөн хэмжээгээр нийтэд мэдээлэх ийм хуулийн зохицуулалттай одоо шалгаж байгаа хэрэг бүрийг олон нийтэд мэдээлэлд явуудах боломжгүй гэдэг таавах ойлголт. Иргэд олон нийтийн зүгээс ч гэсэн
одоо олон нийтийн сүлжээнд тавигдсан нийгмийн үлдэлтийн талаар цагдаагийн байгууллагаас тодорхой арга хэмжээ аваач ээ, хариу өгөөч ээ гэдэг маш их шаардлага тавьдаг. Мөрдөн шалгах ажиллагааны явц маань бол нууц явагддаг. Энийн мөрдөн шалгах ажиллагаанд явагдсан нотлох баримт, хэд мөрөн баримтыг олон нийт мэдээлэх нь өөрөө бас хуулиар хориотой байдаг учраас бид нар мэдээлдэг. Энэ маань одоо эрүүгийн цагдаагийн алба энэ асуудлыг чимээгүй байгаад байгаа гэдэг мань бол шалахгүй байх гэсэн үг бишээ. Бүх асуудлыг шалгаж байгаа. Иргэд маань ч гэсэн мэдээлэл хангалттай явуулж байгаа. Гэвч сүүлийн үед хэрэгт ялгшаар татагдсан эрүүг эргүүлсэн шалгаж байгаа ялагч нарын зүгээс нийгмийн сүлжээг ашиглан янз бүрийн мэдэгдлүүд хийж байна л да. Байгалийг хайрлаад энэ ард эрдийнхэн төлөө одоо явж байхад цагдаагийн байгууллагаас дарамт толж хууль бусаар мөрдөн шалгаж хорж байна гэдэг хэд хэдэн мэдээллүүдийг олон нийтийн одоо энэ мэдээллийн хэрэгслээр цахим сүлжээгээр гаргалаа. Тиймээс уг асуудал дээр товч тайлбар хүн зүв баха. Ингэхгүй бол бас олон нийтийн зүгээс ч гэсэн энэ асуудал дээр тайлбар өг гэсэн гурван ташаа мэдээллүүд их явж байна гэж байна. За энэ дээр бол Дэлхийн Монгол ногоон нэгдэл төрийн бас байгууллагын тэргүүн Бээжин өмнөд Монгол Улсын эрүүгийн хуулийн 17-гийн 6 буюу бусдын эд хөрөнгийг авахар занлах хийх гинт хэргийг байнга үлдэж амьдралын их үүсвэрэ болгосон гэдэг энэ зүйл залтаар эрүүг үүсгэхэд ялчаар татсан байгаа. Энэ нь шалгаж байгаа. Тухайн хүн олон нийтийн сүлжээгээр бас тайлбар тавьсан байлээ. Монгол Улсын эрүүгийн хуулийн энэ 17-гийн 6 зааснаар одоо ялчаар татаад эрүүг үүсгэж шалгадаг явж байна. За мөн босоо хөх Монгол төрийн бас байгууллагын тэргүүн ган ууйг гээ асуудлыг та бүхэн мэдж байгаа. Энэ олон нийтийн сүлжээгээр явж байгаа. Энэ асуудал дээр Монгол Улсын эрүүг хуулийн 14.1 ялгарлан гадуурхах 17-17-6 бусдын эд хөрөнгийг авахар занлах хийх зүйл ангиар эрүүг үүсгэхэд ялшаар татсан. Уг хэрэгүүд маань бүгд прокурорын хяналтандор мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа. Бид хэргийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг олон нийтэд мэдээлэх боломжгүй. Энэ маань хуулиар хориотой. Прокурорын зөвшөөрлөөр бид нар мэдэгддэг. Тэгэхээр энэ олон нийтийн сүлжээг ашиглаад шалгаж байгаа хэргийн талаар буруу ташаа мэдээллийг ерөн хэрэг шалгаж байгаа хүн олон нийтийн сүлжээгээр тавихгүй байхыг цагдаагийн боловс анхааруулж байна. Бид цагдаагийн байгууллагч иргэд олон нийт ч гэсэн цагдаагийн байгууллагаас албан ёсоор хийж байгаа албаны их сурвалжийн тайлбар мэдээлэл дээр үндэслэн дүгнэлт хийхийг бас хүсэж байна. Нэгэгөө тохиолдолд бол хин нэгний одоо бичсэн мэдээлэл энэ зүйл маань бол бас буруу ташаа яваад иргэд цагдаагийн байгууллага явуулж байгаа үйл ажиллагааг буруу шахах гэдэг юм уу. Ийм хандлагууд байгаад бол бас энэ мөрдөн шалгах ажиллагаанд хүндрэл учруулж байгаа гэдгийг бол анхааруулж хэлж байна. Ерөн бол энэ цагдаагийн байгууллагад энэ хууль бус гинт хэрэг зөрчлийн талаарх мэдээллийг иргэд маань маш их ирүүлдэг. Гэхдээ бид нар бодтоо мэдээллийг төлбөртөөгөр хүлээ авч одоо үнэлдэг байгаа. Цаа өхөн ч гэсэн мэдж байгаа. Цагдаагийн байгууллагаас ажил хэсэг гараад явж байгаа. Цагдаагийн алба хаагч, хууль бус, мөрөд тоглоом энэ саун бар гэдэг юм уу? 8 дэрийн барын дэлгүүр гэдэг юм уу? Энэ хууль зөрчин үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын ард цагдаагийн алба хаагч байна гэдэг хардлага байд. Энийг дагуу ч гэсэн бид нэр иргэдээсээ мэдээллийг авч ажиллаж байгаа. Та бүхэн ч гэсэн одоо мэдээлэл авах юм бол цагдаагийн байгууллагт өгөөд шалгуулж болно. Өнөөдөр цагдаагийн байгууллага энэ мэд хууль зөрчин үйл ажиллагаатай цааш та хуулиар үлээсэн үүргийнхаа үрэнд, өрсөн дангаргийнхаа үрэнд энэ одоо хуулийг нэг мөр хэрэгжүүлж хэнтэй бол тэмцээр багвуулно. Иргэд та бүхэн ч гэсэн цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг дэмжиж хамтран ажиллахыг хүсэж байна. За дөнгөж сайхан сэтгүүлчдээс асууж өглөө. Захин сүлжээнд тавигдсан мэдээлэл гарсан. Одоо баян уушны одоо та бүхэн дээр авч байгаа баян уушны нөтөд өвсөрт хүүхдийг олон хүүхдийг хулгааллаа, хорлоо, хүчирхийллээ гэсэн мэдээлэл гарсан. Энэ мэдээлэл гарсан даруй бид нэр холбогдох шалгалтыг хийж эрүүгийн цагдаагийн албаны зохион байгуулалттай хүн хөдлөлт алах гэмтэртэй тэмцэх хилцээс өвлөн сахуулаад ажиллаа. Дөнгөж сайн над ирсэн мэдээллээр бол энэ мэдээлэл дээр бичигдсэн зүйл маань одоогоор нотлогдоогүй байна. Өнөөдөр цагдаагийн байгууллагт 3 өдрийн хугацаанд нэрнээс ирсэн гомдол мэдээллийг шүүж үзэхэд ийм гомдол мэдээлэл ирээгүй байна. Цонгын найрганд үүргийн цагдаагийн газар 1 2 3 дугаар хилцээс тодорхойлоод ийм асуудал байхгүй байна. Хогсчд гэмтлийн имлэг дээр хөвдөж байгаа гэсэн мэдээлэл өгсөн. Эний дагуу нэрүүн цагдаагийн албаас гэмтлийн имлэг дээр очиж холбогдох шалгалтыг хийгээд ийм асуудал байхгүй байна одоогоор. Тэгэхээр энэ мэдээлэл маань үндсэлгүй одоо худал мэдээлэл байж болшгүй гэсэн таамаглал ихэнх хувьар батлагдж байна. Тэгэхээр олон нийтийн сүлжээнд энэ асуудлын мөрөөр гэхэд л өнөөдөр манай цагдаагийн алба хаагч нар өдрийн хагас хоёр алба хаагч зөвхөн энэ асуудлын мөрөөр ажиллаа. Тэгэхээр манай иргэд маань олон нийтийн сүлжээнд мэдээлэл тавихдаа
тухайн мэдээллийнхаа үнэн бодиттой эсэхийг сайтар нэгтэлж явах хэрэгтэй. Таны тавьсан аливаа мэдээллийн араас бид нэр энэ үнэн бодиттой юу, энэ асуудал болж үгүй юу гэдэг дээр бид нар холбогдох шалгалтын ажиллагааг тасралтгүй явуулдаг. Бодиттой мэдээлэл тавих юм бол бидний ажилд дэмжлэг болно. Худал ташаа мэдээлэл багх юм бол энэ маань улс ажилд хүндрэл учруулдаг. Аливаа ийм төрлийн талаар олж мэдсэн зүйлээ иргэд маань олон нийтийн сүлжээхээсээ илүү цагдаагийн байгууллагад эхлээд хандж явахыг хүсэж байна. Цагдаагийн байгууллагаас ирээд тодорхой арга хэмжээ авахгүй бол үүнд дараа нь таны асуудал. Тэгэхээр эхлээд цагдаагийн байгууллагуудаа мэдээлэл өгөөд шалгуулж явахыг цаг нийт одоо иргэдээс хүсэж байна. Бид нэр гинтэргийн талаарх бодиттой мэдээллийг одоо журмын дагуу үнэлж авдаг гэдэг түрүү хэлсэн. За анхаарал хандуулсан төлөвчтэй баярлалаа.